Биеэр үлддэг 3 нүгэл. 10 хар нүглийг дотор нь бие, хэл, сэтгэлээр үлддэг гэж 3 ангилдаг. Биеэр үлдэх 3 нүгэл нь амьтны амьд таслах, хулгай хийх, ариун бус явдал. Нэгт амьтны амьд таслах. Сэтгэлийн мухарт хүсэл шунал, уур хилэн, мунхаг гэсэн 3 муу сэтгэлээр өдөөгдөн амьтны амийг таслан хөнөөдөг юм байна. Амьтны мах арсанд нь шунаж зорсноор тухайн амьтныг алвал шунлын сэтгэлд хөтлөгдөн амийг нь хөнөөж байгаа юм. Уур хурч, сэтгэлийн мухарт уурын сэтгэл маш хүчтэй төрснөөр цаадах бодголд өс сонзон санаж хариугаа авахын тулд хүн амьтан алчхвал тэр нь уурын сэтгэлийн эрхэнд үлдэж байгаа юм. Амьтны амийг таслах нь буруу гэдгийг үеийн үр талаас нь ойлгож мэдсэн хэрнээ бусдын амийг хөнөөвөл үеийн үрд мунхурсан мунхаг сэтгэлийн эрхээр хөнөөж байгаа нь тэр юм. Жишээлбэл жижиг хорхой шивжийг алвал яавал гинжтэй хэмээн басамжлан алах. Чон алвал хиймэр сэрэгдэг гэх мэт ам дамжсан буруу ярианд итгэж бусдын амийг хөнөөвөл үеийн үрд мунхурсан мунхаг сэтгэлээр алсан болно. Ийхүү амьтны амийг тасалсан үйл хураавал дараа нь ямар зовлон идэх вэ гэхлээр шидэгдэхийн үйл болон хийсэн үйлдэлийнхэн уг шалтгаантай зохицсон төстэй үйлүүд хураагдан зовлон идэлнэ. Шидэгдэхийн үйл гэдэг нь амьтны амийг хөнөөсөн үеийн үрд хүнд, дунд зэрэг, хөнгөн гэсэн 3 ялгаанаас хамаарч дараа төрөлдөн 3 муу заяанд шидэгдэн унаж төрөл аван муу заяаны зовлон идэлнэ. Уг шалтгаантай зохилдохын үйл гэдэг нь өөрөө амьтны амийг хөнөөсөн болон бусдад үүрэг өгч хөнөөлгсөн бол дараа нь яг түнтэй ижилхэн төстэй үйлийг өөрөө амсна. Өөрөө бусдын гарт үргэдэн алуулах, нас богинтой байх, өвчин зовлон ихтэй байх, өөрөө амьтан алхад дуртай байх, амьтан алж байгаа хэн нэгнийг хараад баярлах гэх мэт муу авьяас сөрөг үр дагаврууд гарна. Үүний эсрэг амьтны аминд хүрэхгүй болон алуулах нөхцөл нь бүрдсэн бусдын амийг аварч чадваас урт настай, зүс царай сайтай, өвчин шандал багтай сайн үр дагаврууд гарч буян хураана. Бусдыг гэсэн асрал инэрлийн сэтгэлийг хөгжүүлвээс бусдын амийг өөрийн амшигын инхрийлэн барьдаг болно. Хоёрт биеэр үлдэх 3 нүглээс эс өгснийг авах буюу хулгай хийх. Хорд 3 муу сэтгэлээс ихэнхдээ шунлын сэтгэлээр өдөөгдөн бусдын амийг хулгайлан авахын бодол төрнө. Бусдын эзэмшилд байгаа эд юмсыг минийх байвал ямар сайн юм бэ гэж сэтгэлийнхээ мухарт амин хувийн хичээсэн шунлын сэтгэл төрснөөр тэр бодлынхон өрхөөр тухайн эзнээс нь зөвшөөрөл авалгүй нүднээс нь далдуур сэмхэн авч үйлдсэний дараа ингээд минийх боллоо доо гэж бодсноос хойш эс өгснийг авсан үйлдэл бүрэн гүйцэд гарч хулгай хийсэн нүгэл хилэнц хураана. Нэршил нь өөр боловч хулгай болдог үйлдэлүүд бусдын эд таваарыг хүч хэрэглэн дээрэмдэх, зайллах, бичиг цаасны болон тооцооллын аргаар өр зээлийн буцааж төлөлгүй мартуулах, эрх мэдлийн өөртөө ашигтайгаар хэтрүүлэн ашиглах гэх мэт хулгай болох башир муу аргууд олон бий. Хулгай хийсний дараах гэмүүд миний хийсэн үйлдэлийг бусад мэдчихгүй байгаа даа гэж байнгын сэрэмжилсэн сэтгэлэн төгшөртэй айдасгтэй байдаг. Хэрвээ хулгайнд баригдвал насан туршдаа хулгайч гэдэг муу нарыг зүүн. Хулгай хийсэн нүгэл хилэнцийн үлээс хүнд, дунд зэрэг, хөнгөн гэсэн 3 ялгаанаас хамаарч муу үйл боловсрогдсон дараа төрөлдөн 3 муу заяанд төрж зовлон идэлнэ. Хийсэн үйлийнхээ уг шалтгаантай зохилсон төстэй үйл боловсрох нь эдэлж хэрэглэх эд юмар ховор, хомсхон байх, ядуу дурай байх, эд өлгийг хичнээн ирж хайсан ч олдохгүй байх. Олдлоо ч гэсэн олсон зүйлийн хулгай дээрэмд алдах тохиолдлууд гарна. Иймээс хулгайг төвчхийн тулд бусдад өглөг өгч, өглөг өхийн сайн үрийг сэтгэлдээ үргэлж бодож байх хэрэгтэй. Өглөг өгсөн дадуусны үрд эд баялгаар элбэг баян өглөгч, өгөөмөр сэтгэлтэй болохын олон тус эрдэмтэй. 3-т биеэр үлдэх 3 нүглээс ариун бус явдал. Ариун бус явдал буюу буруу хувцал үйлснээр яагаад нүгэл хилэнц болдгийм бэ гэдгийг ном сударт айлцсанаар
Хүсэл тачаал шунлын муу сэтгэлийн эрхээр үйлдэгддэг учраас түүнээс гарах үр дагаварт нь зовлон бий болно. Бэлгийн дур хүслийн ёс бусаар хангахыг буруу хурцл гэж хэлдэг. Буруу хурцл хийсэн тооцогдох дөрвөн шалтгаан байдгийг. Нэгт буруу хүнтэй хэвэл буруу хурцл болно. Тэр нь өөрийн эхнэр нөхрөөс өөр хүмүүстэй. Насан туршаагүй аав ээжийн хяналтанд байдаг хүнтэй. Ахан дүүс ураг садангийн барилгатай хүмүүстэй хурцл хийвэл буруу хурцл болно. Хоёрт буруу цаг үед хурцл хийвэл буруу болно. Сахил санвар сахидаг эрэгтэй эмэгтэй хэн нэгэнтэй. Гэр бүлийн хүн нь нэг өдрийн сахил сахиж байгаа үед хагацл уугшуу тохиолдсон үед хурцл хийхийг завдах нь буруу хурцл тооцогдно. Гуравт буруу газар оронд хурцл хийвэл буруу болно. Бурхан шүтээний өмнө суврах шүтээний хажууд аав ээж багш тэргүүтэй хүндтэй хүмүүсийн дэргэд хурцл хийвэл буруу хурцл болно. Дөрөвт бэлэг эрхтнээс бусад эрхтэнд хурцл хийвэл буруу хурцл болно. Буруу хурцл хийсний үр дагаварт хүнд, дунд зэрэг, хөнгөн гэсэн 3 ялгаанаас хамаарч дараа төрөлдөөн 3 муузын янд төрж зовлон эдлэнэ. Хийсэн үйлдэлийнхэн уг шалтгаантай зохицсон төстэй үйл эдлэх гэдэг дээр дараа төрөлдөөн хүн болж төрөөд хань ижилтэй боллоо ч эхнэр болон нөхөр нь өөрийг нь хуураад байх. Намаг шавар ихтэй, өмхий, муухай үнэртэй сэтгэл таагүй газар оронд төрдөг гэж айлдсан байдаг. Тиймээс өөрийн хүсээгүй зовлонгууд бий болдог учраас буруу хурцлыг төвчж ариун ёс суртахуун сахил санварыг сахих нь зохистой.